найзыгаа гомдоож болохгүй шүү заяа. Найзтайгаа эртний нартай тоглох ёстой байхгүй юу? Хүн чамайг дааглуул чанд муухай санагдах шиг босод хүмүүс ч ихсэ айдлах муухай санагддаг байхгүй юу? Бүгдээрээ мэдэн тийм үү? За тэгвэл бүгдээрээ яг өөртөө хүсдэг хүндлэлээ бусдад хүсдэг тийм хүмүүс байгаасай гэж багш нь хүсчихэ шүү за. Хүнд эсэх тийм гоё харагдаг ч том уу? Чонд ямар гоо тийм. Та нар өөрсдөө ч гэсэн хүсдэг хүндлээ. Устач гэсэн адилхан хүсдэг байгаач. Өнөөдөр та нар хин нэгний дээрлэх бол дараа ч гэсэн та нар адилхан дээрлэх үлэн шүү дээ. Хөвшөө дээрлэх тийм хөөс шүү дээ. Үй!